Сонгын архын дүргийн 17 дугаар хорооны нутаг дэвсгэр 0.19 ган нийтийн хэлбэр газар хэвлүүлж 32 дугаар байрны баруун талд зөвшөөрлөгөө барьсан 132 чингэлэг гарашиг болголоо. Газар хэвлүүлсэн талбайд 1800 амметр явган үний зам 3996 амметр талбайд ногоон зүлэг тарж байна. За өгрийн далан сугийн аюулгүй байдлыг хангах зорилгоор 600 амметр эко хавтан сорилуулсан. Мөн тус талбайд 1.8 метр өргөнтэй 520 метр урт дугуйн зам байрх ажилд үргэлжилж байгаа юм. Тохилтын ажил 9 сарын 10-нд дусна. Нийтийн хэлбэр газрыг чөлөөлөх бас нийслэлийн засаг дарганы захирамж гарсан байгаа. За үүнтэй холбогдуулаад цонгийн архын дүүргийн бас хороод дээр яг тулгамдсан одоо цэгүүд дээр судалгаа тооцоол хийгдсэн байгаа. Тэгэхээр цонгийн архын дүүргийн 17 дугаар хороон дээр эхний хэлжэм 132 гараж контейнерыг чөлөөлж ногоон байгууламж, явгууны зам, дугуйн замыг одоо ингээд тавьж одоо бүтээн байгуулалтын ажил хийж байгаа. За ажил маань бол нэг 85%-тай 9 сарын 10 гэхэд үл ерөнхийдөө дуусах төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За нэгдүгээр хороолын яг ардлын зам дагуу одоо 816 гараж зөвшөөрлөгөө байна гэсэн тооцоо судалгаа гарсан. За дээр нь бол одоо бас аж ахуйн нэгжүүд болон одоо бас хуваарь хөдөлмөр эрхлэгчд маань одоо бас үйлчлэгээ явуулж байгаа. 14 одоо бас дугуй цэвэр авч цэвэр байгаа. За бас тухайн одоо иргэд маань одоо санал хүсэл тавьсан байгаа. За энэ дагуугаа бас иргэдтэйг уулзж агаад мөн одоо ажлын байрыг хадгалж үлдэх чиглэлээр бас судалгаа тооцоол хийж байна. За нэгдүгээр хороолын арын зам дагуу ажлын даалгавар зураг төсөөлөл хийгдээд бүрэн дууссан байгаа. За ногоон байгууламжтай хүүхдийн тоглоомын талбайтай, явган үний замтай, гүйлтийн замтай, дугуйн замтай ийм одоо бас ажил хийхээр төлөвлөгдсөн байгаа. Түнчлэн тус дүргийн 38 дугаар хорооны залуус хороолын гадна талбайн хуучны объектуудыг буулган газар чөлөөлж. Газар чөлөөлсөн 1400 амметр талбайд 50 автомашины зогсоол байгуулахаар ажиллаж байгаа бөгөөд эхлээд 2 сард ашиглалтад орох юм а. Тус дүргт хийсэн тохилтын нэг бол 33 дугаар хороонд орох цагдаа толгойн цэцэрлэгт хүрээлэн юм. Цэцэрлэгт хүрээлэнгийн бүтээн байгуулалтад 750 метр урт дугуйн зам, 100 автомашины зогсоол, хүүхдийн тоглоомын талбай, сагсан бөмбөг хөлбөмбөгийн талбай, худаг зэргийг зогцоор нь шийдэжээ. Цагдаа толгойн одоо энэ дөрвөн га одоо талбай дээр 19 онд одоо бүтээн байгуулалтын ажил эхэлсэн. За нийслэлийн хөрөнгө оруулалт төсвөр одоо 1.9 дээр бөмбөг өргөний хөрөнгө оруулалтаар нь цэцэрлэгт хүрээлэн хийгдсэн. За дөрвөн га дээр одоо иж бүрэн одоо явган зам, дугуйн зам, за сагсны талбай, хөлбөмбөгийн талбай гэдэг одоо энэ сайх орчин бүрдсэн байгаа. За үүнийг одоо тун утгахгүй одоо комисс ажиллаж хүлээж авах гэж байна. За ашиглалтын нь бол одоо үндэсний цэцэрлэгт хүрээлэн хариуцгаар ингээд эхний зохион байгуулалт хийгдээд бас саналууд нь гараад ивж байгаа юм байна лээ. 21 оны сонгийн архын дүүрэг иргэдэд дээлтэй ногоон дүүрэг зорилтчил болгон зарласан. За тус ажлын өрөөнд одоо яг сонгийн архын дүүргийн 17 одоо яг цэг дээр бичил цэцэрлэгт хүрээлэн байгуулъя гэдэг энэ судалгаа тооцоолууд нь хийгдсэн. За зураг зүуд нь гарч байгаа. Амжуул одоо намартаа мод тарих өдрүүдээр бас эхлүүлэх. Амжихгүй бол одоо ирэх 22 оны хавар одоо цэцэрлэгчүүлэлтийн одоо ажлуудаа эхлүүлэхээр тооцоо судалгаанууд нь ерөнхийдөө бүрэн хэвд дууссан байна. Энэ мэдтчлээ нийслэлийн хэмжээнд зөвшөөрлөгөө барьсан гараж объект хашаахаа хэсэг болгон газар чөлөөлөх ажил үргэлжилж байна. Чөлөөлсөн газруудыг нийтийн хэлбэр газраар бүртгэн тодорхой байршлуудад тогтчилт ногоон байгууламжийн ажлыг үе шаттайгаар хийх юм а.